Амбатано. За, би өнөөдөр яг жавыг гихлэр. Саран. Би ингээ өнөөдөр та бүхэндээ ямар бичлэгээр иргэд уулзч байна гэвэл өрөө нь ер нь одоо амьдарч байгаа энэ байраа жоохон байршлын дотор нэгэ тавилгуудын байршлыг бас өөрчлөмөр санагдаад дандаа нэгэн хэвийн газар ингээ байхаар нэлийн үүтгэртэй байдаг шүү дээ, тий. Тэгээд дээрэс нь зарим нэгэн тавилгаас нэмж аваад тэгээд мөн телевизрийн тавур авсан баа. Телевизэр авсан баа. Ягаад гэхлээр бит хоёрын өмнөх бичлэгийг үдсэн хүмүүс мэддэж байгаа бах. Бит хоёр ингээд нөгөө нэгдүглийн скрин проектор л үү? Завьж гэсэн прожектор гэдэг нэртэй. Тэр прожектороор ингээд кино үзэж, телевизрөө үзье гэж гисэн чинь цансныг бодвол амар бүрэлзээд хараа их муутахаар байсан. Тэгээд Оюна бит хоёр заа телевизэр хэрэгтэй юм байна гэж бодоод телевизэр аваад гисэн чинь телевизэр авсан чинь телевизрийн тавур бас хэрэг болоод тэгээд телевизрийн тавиур аваад зарим нэгэн гэрт хэрэгтэй нэмэ чимэлхээр тавилгууд бас авсан байгаа. Тэгээд бүгдөө хамтдаа unboxing хийцгээе. Би мөн би нөө MarketBee гэдэг нэртэй application-аас ер нь бараануудаа худалдаж авдаг. Ягаад гэхэлэр MarketBee-ийн бүтээгдэхүүнүүд нь бас маш хурдан цахиалаад ер нь бол 1-2 хоногийн дараа ирчдэг. Тэгээд одоо бүгдөө хамтдаа задлаад үзцгээе. Клиник задлаж үзцгээе. Ой. За, лайн дотор юу яг гэхлээр манай оюун дээр халаад хэрэгтэйсэн. Тэгээд халаад захиалсан баа. Гэхдээ ийм ягаан өнгөтэй ирсэн. Бит хоёр өн саарлан өнгөтэй захиалсан чинь ягаан өнгөтэй ирсэн гэлээ. За, ийм ягаан өнгөтэй халаад байгаа. Оюна бит хоёр хөвчлө усан доорсныхаа дараа дандаа халаад өмсөө тэгээд хөвшөөд сурчихсан. Манай Оюнагийн халаад нэгэн солимор санагдаа тэгээд би энийг Оюнад захиалж авсан байгаа. Ийм халаад MarketBee-гээс өөртөө гаргасан ийм халаад ийлээ. За, энэ халаадыг болохоор Оюна минь хэрэглэнэ. За. За, энэ Зайн юу гэхлээр би нөгөө нэг 0-ийн урд ийм нэг тийм гişхүр гэдэг лүү. Тэр нилийн удцсан амар муха санагдаад тэгээд ийм беж, ийм бордоо өнгийн ийм арай томыг захиалж авсан байгаа. За, энэ болохоор амар гой зүйлх юм байна. Үнэхээр нэг тийм гой нэг тийм бүгч нүнди. Массаж за юугүй тайлбарлахаа гэж үтэхгүй. Гэхдээ нэлийн юм гоё зөөлөн материалтай. Тэгээд ийм өргөн юм байна. Тэгэхээр яг 0-ийн урд ингээд тавихад яг боломжтой. Усан дороод гарахаар хөл нойтон байдаг болохоор энэ гişхүр дээр ингээд шууд хүлээрчээл. Тэгээд хуучин хэрэгжсэн юм маань нэлээ утсан болохоор нэг солихоор болчихсон. За, ийм басан баа. Аа, энэ. Ийм юм захиалж авсан. халуун хоолны юу төглөө юм нэсэн. Тийм, одоо ингээ халуун хоол моол янз бүрийн тийм халуун юм савыг тавьдаг юм тавур авсан ба. Гэрт нэг ингээ гэрт байхгүйсэн. Тэгэхээр нэг юм хэрэг болох гэж одоо энэ авсан. Энэ хэд илээ 2000 гоон илүү амар хэмтгэн. За, эхний хайрцагт төрөөсөн юм дуусан. За, дараагийн том энэ болохоор би тол захиалсан байхгүй юу? Оюна, иго но тууж аваад ээ оюн дээрээ. Ни ямар амар скотч. За, би ачлаа. Бүр амар тоостой байна. Үнийг ингэж. Нэр гар буруу талтай юм. Тол болохоор тол штеп. Аа. Аа. Энэ тол өөрхөн шин үү? Стоп өөрх юм ээ. Аа, чи энэ чинь ингэж харах хэрэгтэй. За. Ийм тал авсан байгаа. Ажилтгуу.
Тийм үү? Энийг ингэ шууд нөгөө тал руугаа эргүүлчихээр шууд гэрээтэй бүх юм харагдахгүй. Амар замраагүй өрөөнд доторх юм аа бүгдийг зэгцэлж янзлах гээд бүгдийг байран цайлах гээд ингэ бэлтгэсэн байгаа байхгүй. Янз бүрийн юу байхгүй өстой Oyuna дефект гэдэг лөө. Энэ кор чинтэй бо. Энийг хаана тэн тавиа гэж бодсон юм уу? Эндээ юу? Эсвэл тэн трийг аваад тэн тавьчих юм. Та бүгнийг нь арга гэсэн дээ тийм тийм. За. Энэ юу гэхээр юм том тавиурахгүй юу? Тэгээд яг гэрийн энд байвал хэрэг болох юм санагдаад. Нэг хамт өгсөр аа. Би ингээ юм тайлж өгсөрхтэй амар мүү? Хүн би л өөрөө хийх гэж яачаад Oyunaгаар бүгд юм хийчих. Бэ. Ой ямар гоох юм бэ? Хитээр энэ дээр болохоор нөгөө нэг пейж энэ юм уу тавьчихсан дээ будаа шиг. Тийм. Air fryer энэ чи. Аа, им амар. За. Хайрцыг холдуулчих. Им тавируулах байхгүй юу? За, энэ. За, хүмүүс ээ. Амархан гэдсэн чи энийг хард ойлгохгүй нь Oyun дээр. Ойлгохгүй байна. За, үүний дугтаг хаана? Хойлоо савнаа ингэж явжсэн биз. Аа, ин кимэн. Уртын үг. Ийшээ урт, нийшээ богныг хийн. Энийг үү? За. Эше оруулаад өгөөч байна. За энэ нь орчихсон. Мөрөнд шууд орцсон. Зэрүүлэх юм уу би хийх юм уу? Нэг. Би хийх гэсэн биш. Оюун дээр хийж өгөөл. За. Та маань оюун дээр Эмэр хийж үгүй. Би уг нь өөрөө өгсөрөх гэж авсан чи хутлаа авчих. Үчиний камер чинь би оршин. Гэц. Намэг. За ингээд өрөөнийхөө байршлыг нэг өөрчилчлөө. Ширээ маань ингээд энд байсан шүү дээ. Бүгдийн нийшээ шахаад нөгөө тавилаа тавиад саяны огнив тойрыг өгсөрсөн тавиур маань нэг иймэрхүү болж байна. Хараах юм сэт юмудаа тавиаггүй. Гэхдээ яг энд пейж болон энэ шарагч энтри бүгдийн тавих тавир хэрэгтэйсэн. Газар ингээд байнг удсан. Тэгээд ийм гой тавир олоо тавьсан байгаа. За тэгээд энэ талд болохоор саяны толоод байршуулад ингээд нэг хөөрхөн ингээд тавьчлаа. Телевизрийнхаа тавирыг одоо хүртэл бит хоёр сууж чадаагүй. Энэ маань телевизрийн тавир ахгүй юу? Тэгсэн чинь энийг ингээд өргөө тавихын тулд энэ ард болт нь хэрэгтэй. Тэгээд бит хоёрын энэ тавирын болтны телевизрийнх багтаад одоохондоо телевизрээс өргөж тавьж чадсангүй. За тэгээд энд ингээд толоо байршуулад миний амьсыг анаа. Туулээ. Тэгээд нөгөө нэг цэцэг маань ийм өндөр болцоо сүгий. Амар өндөр болцоос. За тэгээд нэг иймэрхүү. Арай бүр том болцсон гэх юм уу? Илүү томоор идэж ийн нөрөө. За тэгээд нэг иймэрхүү боллоо. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай. Баярлалаа.